Бол өөрийгөө харуулж байна. Тэгээ одоо би Юу хийгээд байгаа? Нэрс бичнэ. Тэгээд нэрээ өгөөрэй. Бас одоо тэ гарын үсгэн дээр бас нэлээн нэрээ өгөөрэй. Нэрийг чинь би яг өөрийнхөө нэр шиг адилхан одоо биччихнэ тэ. Тэгээ муухай бичсэн бол уучлаарай. За, жоохон гадаа вирус гараад хань гээд. Гарын үсэг гэж бичиж байна. Нөгөө яг гарын үсэг гэсний хажууд нь бид нөгөө бичсэн учраас дахиад нэг бичсэн шүү. За. Яг ингээ өөрийнхөө гарын үсэг шиг ингээ биччихнэ. Эсвэл та хэд өөрсдийнхөө гарын үсгийг яг ингэж бичнэ шүү гэж зургаар явуулж болно. Энэ нөгөө иргэний боловсрол хэцүү байсан учраас ингээ сарачаа хийсэн. Тэгээ энэ бас 2x байсан, би 3x. Хоёр дугаар ангидаа л ахтаа ингэсэн юм шиг байна. Бүү мэд нэг. Манай муур энэгээр тоглоод байгаа юм жоохон загнаад гэм үлгэр дуурайл үзүүлсэн. Тэр энийг үсрэх гээд. За, тэгэл юмаа үргэлжлүүлээл. Тэгээ энэгээр бас яах гэж байгаа. Ингээд далчганаад аймар их юм зурчаад байт юм аа би. Бичлэгээ юм хурдан дуусгамааргүй байна гэ ингэж байт юм. Ядаргаатай бас дахиад там зураад. Тэгэнгүүтээ хажууд нь өөрийнхөө гарын үсгийг зурсан. Ингээ жоохон сонин зурсан юм аа. Ингээд камеран дээр хараад хийхэд жоохон сонин юм бэл. Тэгэхээр нөгөө яг ийм гаднах төрхөөр нь хажуугаар нь утсаа ингээ холдуулаад ингээд харцсан. Тэгээ жоохон гоё бичсэн. Тэгээ дахин ингээ геймэн дээр дахин ачиж яхад ийм гарын ийм тав шур нэмсэн ингээ талж байгаа. Одоо хөөрхөн нөгөө бичиж байна. Нөгөө би гурван юуны гурван хаяныхаа өвөөгийн утсан дээр маань ингээ гейма хөөрхөнөө гэсэн байдаг байхгүй. Тэгээ тэрийг л бичиж байгаа юм шиг байна. За, тэгэл дахиад хөөрхөнөө гэж. Яагаад ч байгаа юм бүү мэд. Яг хаа сайгүй ийм юм одоо ийм нэр бичиж.